Сайн мэцхан нэрхэмд үзэгчтэй орон нутгийн мэдээллийн хөтөлбөрийн зочин цаг эхлэж байна. Тэгэхээр манай өдрийн дугаарт Дархуул аймгийн Задраган тамгын газрын дарга Инхад оролцож байна. Танд энэ өдрийн мэдээ хүргэе. За та бүхэн энэ өдрийн мэдээ хүргэе. Тэгэхээр энэ сарын 24-ний өдөр Төрийн нийгмийн төлөвлөл 2017 арга хэмжээг зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энэ хүү зөвлөөнийхөө талаарх мэдээллийг үзэгчтэй өгөхгүй. За тэгье. За Монгол улсын засгийн газрын 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөр, за Дархуул аймгийн засаг даргын 2017-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөрт одоо тусгацсан зорилт арга хэмжээ хэрэгжүүлэх. За түүний дотор засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт одоо энэ 3 жилийн турш 18 дэд хөтөлбөр 4 төсөл арга хэмжээг одоо шинээр боловсруулж хэрэгжүүлэхээр тусгасан байгаа. За мөн одоо аймгийн эдийн засгийн нийгмийг 2017 онд хөгжүүлэх одоо хоёр үндсэн зорилт дэвшүүлсэн. Түүний хоёр дахь зорилт нь болох одоо шийдвэр гарах төвшөндөө иргэн аж ахуй нэгж байгуулах төрөмс байгууллагын одоо оролцоог ангнаа. Ирэх хологийг бий олгоно гэсэн зорилтыг хэрэгжүүлэх үүднээс одоо энэ сарын 24-ний өдөр төр нийгмийн төвшлэл 2017 зөвлөгөөнийг бол зохион байгуулахаар бэлтгэл ажлыг бол хангаж ажиллаж байна. Тэгэхээр Дархуул аймгийн хэмжээнд хичнээн ос төрөмс байгуулах үйл ажиллагаа явуулд юм лээ. За Дархуул аймагт статистик тоо мэдээлэлээр бол энэ 2017 оны 1-р үеэрлийн байдлаар бол 470 орчим одоо төрийнс байгууллага үйл ажиллагаа явуулдгаа гэсэн албан өсөлтөд бүртгэлтэй байгаа. За бид бас энийг бас тэгтлээд аймгийнхаа санхүү төрийн сангийн хилцээс, татрын хилцээс одоо тайлангийн авч үзээд яг одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг нийгэмд үйлчлдэг төрийнс байгууллагуудаа юу байна тэр судалгааг тооцоог нь бас гаргаж байна. За бид энэ хүү зөвлөгөөнийг одоо зохион байгуулах бол зорилго маань одоо ер нь аймгийн засаг дарга түвшний тамгын газраас ер нь төр хувийн хөвшилтэйгээ энэ хамтарч ажиллах, энэ хамтын ажиллагааг одоо өргөжүүлэх. За энэ шийдвэр гаргахад энэ төрөмс байгуулах иргэдийн оролцоог бас хангаж ажиллая гэдэг үүднээс болвол энэ хүү зөвлөгөөнийг бол зохион байгуулж байгаа. За аймгийн засаг дарга маань одоо өнгөрсөн оны 7 сард албан ёсоор ажиллаа аваад за засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийг одоо боловсруулах ажлын хэсгийг томилсон. Энэхүү ажлын хэсэгт бас одоо 50% нь аймгийн төр захирааны байгууллагын төлөөллөлүүд, одоо үлдсэн хувь нь бол одоо иргэний нийгмийн байгууллагын төлөөллөлүүд оролцож одоо 2016 оны одоо 10 сараас 10 сарын дундуур одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын тэргүүлэгчдийн одоо тогтоолоор бол аймгийн засаг даргын 2017-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг одоо 8 бүлэг, 11 дэд бүлэг 134 зорилт 370 арга хэмжээтэйгээр болоод батлагдсан байгаа. Нийтдээ одоо нийлтэй утсаар болон сошиалор за тэгээд сандлын хуудасаар уулзалтаар ингээд нийтдээ одоо 40,000 гаруй одоо сандлыг болов авч энэхүү одоо үйл ажиллагааны хөтөлбөрт болов одоо бид тусгасан. За дид бүлэг бүлэг тус бүрээр нь одоо аймгийн иргэний нийгмийн танхимтайгаа хамтраад сундуудаараа явж одоо сандлыг авч хилцүүлэг өргөнөж тусгасан байж байгаа. Энэхүү одоо хөтөлбөрт тулсан зорилт арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх үүднээс одоо энэхүү зөвлөгөөнийг бол зохион байгуулж байгаа гэж одоо ойлгоход болно. Зөвлөгөөний өдөр яг өмнө нь ямар ажлуудыг хийгээр бас төлөвлөд байгаа вэ? За энэхүү зөвлөгөөнийг өгтөж аймгийн засаг даргаын аймгийн засаг даргаар одоо ажлын хэсэг байгуулсан байгаа. Ажлын хэсгийг одоо миний бие ахалж байна. Ажлын хэсгийн одоо тодорхой бас бүрэлдэхүүнд нь бол одоо иргэний хэвийн зөвлөлийн төлөөллүүдийг бол оролцуулсан. За бэлтгэл ажлын хүрээнд бол одоо төрийн байгууллагуудаасаа бид урьдчилсан байдлаар бол одоо сандлыг авсан байж байгаа. Төрийнс байгууллага, иргэний нийгмийн байгууллагуудаар гүйцэтгүүлэх одоо ажил төрөл төсөл ямар боломж нөхцөл байна тэрийг нь авсан. За мөн одоо нийлтэй утсаараа, сошиалороо, одоо веб хуудасаараа бас иргэний нийгмийн төлөөллөлүүдээсээ мөн сандлыг авч байна. За мөн энэ сарын 22-ны өдөр одоо бас аймгийн иргэний танхимтайгаа хамтраад төрөмс байгууллагынхаа дунд одоо энэ зөвлөгөөнтэй холбогдуулаад урьдчилсан байдлаар бол хилцүүлэг өргнүүлэх гэж байна. Эндээс гарсан одоо хилцүүлгээс гарсан санал шүүмжлэл за ингээд төрийн байгууллагуудаасаа нээлттэй утсаараа ирсэн энэ бүх саналыг одоо бид нэгтгээд 2017 оны 3 сарын 24-ний өдөр болох зөвлөгөөн дээрээ бол одоо тодорхой асуудлуудыг одоо хөндөж тавьж танилцуулах юм байна. За тэгэхээр ер нь энэ зөвлөгөөнийг зохион байгуулснаар ач холбогдлыг бас юу гэж харж байна? Үр дүн нь одоо яг юу вэ? За зөвлөгийн зохион байгуулах ач холбогдлыг бид ярьд дурдлаа. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, за аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилт арга хэмжээг одоо хэрэгжүүлэх, биелүүлэх. За мөн 2017 онд манай аймгийн төвшүүлсэн үндсэн зорилт байгаа. Төр хувийн хөвшлийн хамтын ажиллагааг одоо өргөжүүлнэ. Шийдвэр гаргах төвшөндөө тэдний оролцоог бол хангана. Нийгмийн хариуцлагыг дэвшүүлнэ гэсэн үндсэн зорилгыг одоо хэрэгжүүлэх үүднээс энэхүү
зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа. Мөн бас би дээр дурдсан одоо энэ жил энэ 2017-аас 2020 оны засаг даргаын үйл ажиллагааны хөтөлбөрт бол 18 дэд хөтөлбөр дөрвөн төсөл арга хэмжээг болоод шинээр боловсруулахаар тусгацсан. Энэхүү төсөл дэд хөтөлбөрүүдийг одоо Дархуул аймагт үйл ажиллагаа явуулж байгаа иргэний нийгмийн байгууллагууд иргэдтэйгээ аж ахуй нэгжтэйгээ хамтраад хэрэгжүүлье гэсэн нөхөө зорилтыг бол хэрэгжүүлж ажиллаж байгаа. За төсөл хөтөлбөрүүдээс бас товч дурдхад бол одоо Дархуул аймагт аймгийн хэмжээнд бол одоо засаг даргын 2017 оны 1 сарын 13-ны өдрийн 12 дугаар зарчимжаар одоо батлагдсан хүний хөгжилтэй төлбөр, за эрүүл дарханчууд, дархны иргэд оюунлаг, авьяаслаг, за залуучуудын боловсрол хөгжил, ахмадуудын хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжих аймгийн дэд хөтөлбөр, спортлог дарханчууд, за багшийн хөгжил, за мөн ухаалаг дархан, иргэний эрхцөөн боловсрол, эрүүл бот, ногоон өвсгөл, миний гэр манай байр гэсэн дэд хөтөлбөр төслүүдийг бол одоо иргэдийнхээ оролцоотойгоор, иргэний нийгмийнхээ байгууллагуудтай оролцоотойгоор бол одоо энэ хөтөлбөр төслийг хамтран хэрэгжүүлье гэсэн бодлого зорилтыг бол тавьж ажиллаж байна. За баярлалаа. Орон нутгийн мэдээллийн хөтөлбөрийн зочны цагт Дархуул аймгийн засаг даргын тамгын газрын дарга Инхот оролцлоо. Баяртай эрхэм үзэгчтэй.